Bueno. Bueno. Өөсөө Монгол маа гэж хүн таарэ? А, би энэ. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, тантайг өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байнамаа. Тэгэхээр юу юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх үүргэе. За, энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт ихч инх туяагаас нь танд зориулаад мэдчилгээ хэлгээсэн байна. За, баярлалаа. Тий, хайрт ихчийн хэлгээсэн мэдчилгээг дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Юуны юм дүүдээ энэ хүү сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хүү өдрийн мэндийг хайртай дүүдээ хүргэж байна. Дүүгийн мань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Дүүдээ амьдралд нь хамгийн сайхан бүгдийг үсэ. Игчтэй үргэлж инээдхөр баяр баясгалан бэлгэлж яваарай. Игчэн дүүгээсээ хэмжээлж хүй хадж жаргал инээдхөр баяр баясгалыг мэдэрдэг юм шөө. Сайхан дүүдээ хязгааргүй хайртай шинэ хорвогийн хамгийн сайхан бүхнийг дүүдээ хүсэн өрөө төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд дуучин найдан дөржинд тулсан хайраар зөөлөрдөг хорвоо химээх дүүгийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёла эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод ирэхэд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Халирын халирын туулдаг чиг гилээ хайраар зөөлөрдөг хорвоо шүүдээ. Хайрлан хайрлан амьдранда харанхуйг гүйгүүлсэн дүүтэл юм чиндэ. Дүүлэн дүүлэн нислээ чиг гилээ дүүгийнхээ хараасал холсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амьдранда дүнсийг үдгий нотогтай юм чиндээ. Хүүхэд насны эгэл хин дурсамжи цагийн урсгаж сарнах билдэдээ. Бахар заяасан цагаан сэтгэлтэй инхри дүүминдэ. Халуухан зүрхэнд дүүмийн нялхараа. Ингүй зөөлөн айлтай юмсан ээжийгээ хайрыг өвсөн юм чиндээ. Хүүхэд насны эгэл хүн дурсамжи агийн урсгад сарнах билдэдээ. Хүний дээдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй инхрий дүүминдээ. Хүүхэд насны эгэл хин дурсамжи агийн урсгад сарнах билдэдээ. Бахар заяасан цагаан сэтгэлтэй инхри дүүминдээ. Өнөөдөр төрсөдөрөнд тохиож байгаа хамгаас хайртай дунглагмаа да. Төрсөдөрийн баярын мэндийг хүргэе. Сайхан дүүдээ хязгааргүй хайртай шүү гэдэг хайрт ихч инх туяагаас нэлгэсэн мэдчилгээг дөнгөж цаурагч дууслаа. Иргэд толбогдъё байна уу?
За тэгэхээр хоёулынх нь яриа эхтэй болон танай ажлын хамт олонд маш их баярлалаа. Тэгээ хоёулынх нь яриа бичлэг болоо үлдгийн энэ хүмүүчүүд танд эхтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо хэлж болно. Эхтэй маш их хайртай шүү гэдэг эхтэй болон эхтэйхээ гэр бүл энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Танай ажлын хамт олонд маш их баярлалаа. За баярлалаа. Таних амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Таны минь амьдрал аз жаргалаар дүүрэн ажил үйлсээр өргөж бүтэмжтэй байхыг хүссэн гэрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday.